Уул уурхаан биржийн тухай хууль гарсан. Нэгдүгээр биржийн шин асуудал ерөөхдөө бол тогтворчод явчих юм тийм үү? Болж байна. За тодорхой хэмжээний үр дүн гарч байгаа шиг байна. Нөө 150-аар зарж ирсэн нөөр чинь 180 болоод явцсан. Энд чинь уг нь бараг 100 байсан чинь 180 л өдр орлоо гэсэн шүү дээ тийм үү? Тий. Тэгэхээр энэ нүрс нэг хэсэг энэ нүрсний чинь үйл ажиллагаанд бас гадныхан орж ирэхгүй бас одоо биржник тогтворчихгүй байх гэсэн одоо бол ингээд тогтворчод явж байгаа юм байна. За хамгийн гол нь тээвэр дээр юу яах хэв юм бэ? Сайн биш тодорхой ойлгосонгүй ерөөхдөө бол төмөр замаараа тэвэл болчих юм гэсэн нэг юм асуудал яригдаад байна. Сая та нар нэг шинчил хийгээд C зөвшөөрлөг өөр дээр авцсан тий. C зөвшөөрлөг өөр дээр авсан. А ер нь бол энэ сая бол 3 дугаар үлрэлийн байдлаар энэ чинь 20 сая тонн нүрс гарч байгаа юм байна шүү дээ. Танахаар дамжиж. Тэгэхээр 20 сая тонн нүрсийг гаргахын тулд одоо цааш цааш та нэмэгдэл байх л да хэдийн хэмжээний тээвэр хэрэгтэй юм гэдэг ийм тооцоо байна уу? Ер нь бол одоо тэнд чинь 18 орчим мянган машин байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр цэгээ яаж өгж байгаа юм? Яг одоо зүгээр чи нэг удаа гарсан одоо хоёр дахь удаагийн энийг гаргая гэж гаргаад байна уу? Эсвэл одоо яг тээврийн менежментиг зөв барьж чадж байна уу? Тэгээ 20 саяий чинь ер нь хідэн машин байж аж эргэлтэнд орох юм. Зүгээр миний анхны нэг тооцоогоор бол наа чинь баргаж нэг 5 сая дотор байхад 5000 машин байхад бол хангалттай байдаг шүү дээ ер нь бол. Тэгэр энэ менежментээ хэр барьж байгаа юм? Зүгээр одоо хүсэл гаргасанд нь маа маа гэдэг өгөөд байгаа юм уу? За, бирч бол ерөөхдөө үйл ажиллагаа тогтворчод байна. Яг оны ихээр эхэлж бол хэрэгжиж байгаа тул мэдээж хүндрэлтэй байсан хүмүүс бол одоо бас янз бүрийн ойлголтоос одоо л бирч бол асуулаа. Би 7 сарын 1-ээс бол бирч дээр арилж байгаа нүүрсний хэмжээ бол нэмэгдүүлсэн. Хамгийн дээд нь 640 сая тонныг арилж үтсэн. Тэгээ хамгийн багадаа 320 мянга, 480 мянга, 540 мянга, 640 мянга гээд яг ийм байдлаар бол бид ингэсэн. Яг тэр дундаас яг өрсөлдөөнүүд бол үүссэн. Ингээд бирч бол тогтворчсон одоо асуудал. Бид бол одоо 7 хоногт бол одоо ингээд өдөр болгон саяар арилсан худалдаа авах хүмүүс бэлэн байна. Манайхыг хизээ яаж арилцах гэж байна гэдэг хүлээлт бол худалдаа авах талдаа бол нэлээ үсчээд байна. За бид бол энэ дээр бол өөрсдөө овлын ажлын төлөвлөгөө тавилттай ойлт болоод ингээд явж байгаа. Бирч бол асуудал. За бирч дээр бид нэг бирчээр арилцсан нүрс маань хэл нөхцөлд бол ганц бол бомт төрүүч гэх хэвээр бид энэ тавилт дээр л анхаарах хэрэгтэй. За тавилт дээр бид бол онцгой анхаарад янз бүрийн байдлаар зам тээврийн яамнттайгаа бол ажиллаж байна. Ер нь бол бид экспорт нэмэгдүүлэх бүх юмны зангилал төмөр замын холболт. Төмөр замын холболтыг бид нар аль болох богино хугацаанд холбох юм бол бид тээвэрлт бол гацчихгүй явах юм байна. За төмөр замын холболт хүртэл бид одоо автомашинаар яаж явах вэ гэхээр одоо бид хөргөлтөн дээр өдөрт бид нар 300 машин зөвхөн биржийн нүрсийг өдөрт бид 300 машин нүрс биржийн нүрсийг гаргачихэж за бид ямар ч хэлсэн зарж байгаа нүрсээ одоогоор зараад байгаа нүрсээ бид асуудалгүй хугацаанд нь хүргэж өгөх юм байна гэдэг ийм байдлаар ингэж байгаа. Яг энэ хүрээгээ зорилттой тавиад бид бол нэлээд шахаад ажиллаж байгаа. За нөгөө талтаа бол яг тээвэр дээр бид хоёр анзын тээвэр юм аяудаа. Нэг нь бол хуучин 4 том гэрээний ам нөхцөлтэй гэрээ тэр тусдаа явж байна. Бид бол биржээр арилцсан одоо нэг 6 сая гаруй тонн нүрсээ хүргэж өгөх гэдэг энийг бол бид нээлттэй сонгоцоод оролт хийгээд бол эн дээр бол хөргөж өгөх ажлыг зохион байгуулад явж байгаа. Гэхдээ хил нэвтрэлт дээр бид засгийн газраас шийдвэр гараад биржийн нүрсийг тэр тусгай гарцыг бий болгоо гэдэг үүрэг өгдөц. Энэ дагуу эднээс таван талаа компани холбогдох юм тутаа хамтраад ажиллаж байна. Энэ тусгай гарцаар ингээд гараад урсаад эхлэхэд биржийн нүрсэндээ бид тээвэрлэлт ямар нэгэн гацаагүй явчихна. Тэгтэр бол энэ дээр бол гайгүй. За С зөвшөөрөлтөй холбоотой юмнуудыг бол яг мэдээ цаанаасаа олгож байгаа асуудлууд нь бол мэдээ хэмжээ хязгаартаа байгаа. Тэгэхээр энэ хэмжээ хязгаартаас манай компанид олгож байгаа 4685 С зөвшөөрлийг бид хүсэлт гаргасан компанид нь өөрөөр ер нь бол эрдэнэс таван цагийн компани яг одоо гарч байгаа 20 сая тонны үрсийг дээвэрлэхэд манайд нэг 5-6 мянган автомашин байхад бид энэ нэг ямар нэг асуудал хүргээд өгч чинь. Гэтэл цаана нөгөө нийтдээ манайд одоо танаа нүрсийг дээвэрлэе гэдээ 12-13 мянган машин хүсэлт тавиад байдаг. Бид тэрнээс талыг нь л одоо жишээ нэг 5-6 мянгаар бид хэрэгцээтэй. Бид тэгэл бусдыг нь бол эргэлж чадахгүй учраас С зөвшөөрөл олдохгүй нэгдэг тэгдэг гэдэг янз бүрийн сөрөг юмнууд бол байна. Ер нь бол сая 3 дугаар үйлрэл дээр бол бүр огцон нэмэгдэж байна. Гол экспорт гол тээврийг манайх гэж. Одоо ч бирж дээр Монгол улс 7.2 сая тонн нүрс 9 сарын 30-ны байдлаар арилжсан 6 сая тонны эрдэс тавталгад ангараа шүү дээ. Тэгэхээр гол тээвэр манай дээр явж байгаа учраас тээврийн компаниуд манайх руу гол танаа тээврт орё гэдэг хүсэлтийг бол тавьж байгаа нь үнэн. Тэгэхээр бид бол мэдээж хинтэй язгаартай учраас 5-6 автан машинтай авахд бид тээврийг бол асуудалгүй явуулах ийм байдлаар тээврэ зохион байгуулж байгаа. Цаашдаа бол
төмөр замын холболтыг яаралтай. За төмөр замын хэрвээ төмөр зам орсон тохиолдолд бидний автээвэргүүр зөвхөн төмөр замаараа явж болох болцоотой юм байна гэсэн нэг сайн хэлэх шиг болоо тийм үү? Энийг нэг тодруулах. Хоёрдугаар холболтой яах гэж байгаа. Одоо тээврийнхэн болохоор танайхан ч ерөөхдөө оролцоод байгаа юм шиг яриад хань танайхан болохоор тээврилүү бас ерөөхдөө ярьж байгаа. Гол нь бол зам тээврийн яам асуудлууд шийдэе явах ёстой л дээ. Тэгэхээр чухам зүгээр танаа мэдээлэлээр ямар шүү байв. Одоо тэр хөрөнгө оруулалт нь яах юм? Хаанаас гарах юм? Хоёрдугаар тэр ачиж буулгах асуудал чинь мэдээж хоёр одоо тээврийнхэн асуудлаа тээврийнхэн тухай хоолын одоо хоёр улс хоорондын тээврэлтийнхэн тухай хуулиар болоо цаа талдаа ачиж буулгах чинь болоо цааталтай байх ёстой шүү дээ. Гүн бол тэгээ тэрийг яг тэр ном дүрмээр нь хийж байгаа үгүй юу? Юу нь яаж төлөвлөж байгаа вэ? Тэгээ хөрөнгө оруулалт тэр хөрөнгө оруулалт нь шийдэх юм уу? Нэгдүгээр одоо холбоотын цэг чинь зөв явж гэнэ үү? Тэр улс орнуудын хилцээр чинь зөв явж гэнэ. Хоёрдугаар холбогдлын цэгт орж байгаа хөрөнгө оруулалт чи хаанаас гарах юм? Сая өөрөө хэлэхдээ бол эндээсээ. За төмөр зонтой холбоотой яг ийм байгаа да. Юу нэг энэ компани энэ манай нүүрс тээвэр бол ингээд бид бол гурван байдлаар явах юм гэж харж байгаа. Нэг нь бол масс нь бол төмөр зам холбогдох дээр төмөр замаар явна. Энэ бол хүчин чадал нь бол жилд бол нэг 30 сая, 30-аас дээш яг нь 70 сая хүртэл гэдэг юмнууд юм яригддаг юм байна л. За энэг бол зам тэр юм. За төмөр замаас гадна одоо нөгөө жолооч ухаалаг тээврээс ээжив гэдэг асуудал одоо явж байгаа. Энийг бол бид ингээд ашиглана. Нөгөө талд авт тээвэр гэдэг юм гурван байдлаар явна гэдэг. Яг гол маас нь бол төмөр замаар явна. Одоо бид төмөр зам холболтгүй ч гэсэн бид нэр томлого төмөр замтай ярьж байгаа төмөр замаар бид тээвэрлээд нөгөө хашуу суха чиглэл терминал дээр буулгаад тэрнээс хашаа машинаар зөөх ажлыг бол зохион байгуулалт явж байгаа. Яг тавталга төмөр замын хувьд бол зүтгүүрийн асуудал хүндрэлтэй байгаа учраас бол бас хэмжээгээр бидний хүссэн хэмжээгээр тээвэрлж чадахгүй нөхцөл байдал бол байгаа. Тийм учраас яг бид засгийн түвшинд ярьж байгаа энэ холболтгүй энэ төмөр замыг бол ашиглах зүйтэй юм гэдэг ийм байр суурин дээр бол явж байгаа. За төмөр замын холболтын асуудал тэцүүн зам тээврийн яамн дээр зарлагдаад энийгээ дүгнээд эн дагуу дараагийн шатны ажил хэлцээргээд зам тээврийн яам, хууль зам холбогдох яамдууд ороод гурван ажлын хэсэг гараад хэлцээрийн шатнд авсан юмнууд яваад зарим холбогдох чиглэлүүд улсын хурал төхөр бол ингэж өргөн баригдаад бол ингээд ажиллаж байгаа. Яг төмөр замыг бол 2 жилийн хугацаанд бол барьт дуусгана. Хамгийн урттаа тэрнээс айлуулнаа. Тэгээ хөрөнгө оруулалтын нь бол эрдэнэс эхний ээлж цаадлаас агарна. Бид бол эрдэнэс таван толгой компани нүүрсээр биш мөнгөөр төлбөрийг нь барагдуулах ийм байдлаар ажиллахаар юмнууд бол ярьж байгаа.